За сайн байна уу сайн тусаг. Эня гитарс Монголиа та бүхэндээ амар супер эдишн нэг гитарыг анбоксинг хийх гэж байна. Энэ бол дэлхийд ялангуяа Европын зах зээл. За тэгээ мөн Айли Баба, Лазада гэд маш том том одоо худалдааны сайтууд дээр амар эрэлт 2021 оны топ сейлер болсон нэг гитар байна. Энэ болохоор Enya брендинг X1 Pro EQ гэдэг гитарыг та бүгд анбоксинг хийж хамтдаа үзэж байна. За тэгээ гитар сонирхдог, гитар сурах чинь хүн болгон энэ бичлэгийг заавал үзээрэй гэж хэлмээр байна. За, Enya гитарын хайрц сав надад бас амар супер таалагддаг. Үнэхээр гоё, бүр сэтгэл зингэж хийсэн байдаг. Ийм гоё. За, X1 Pro бол ялангуяа одоо нэг та бүхэн YouTube-с бас хайгаараа надад хэрвээ итгэхгүй байх юм бол Европ болон Америкийн маш супер супер одоо юм ковер дуучид бол яг энэ хүү гитарыг яг бариад зөндөө олон ковер хийсэн байдаг. За, гитарын маань. Бүүт. Йей! За энэ юу вэ? За энэ болохоор straps байна. Ямар гоё. Оо. Мөрөвч гэсэн үг шүү дээ. Нэг гоё мөрөвч байна. Зя. Ой, гиг баг. Оо, нүү гитарын юу вэ? Пассворд нь вэ? Энэ яг гитарын өөрийнх нь пассворд байна. Зя өөр. Аа, илгээ альчуур нь вэ? Гитарын өөрийнх нь фритборд дээр ашигтай альчуур. Зя энэ юу вэ? Оо, энэ капо вэ? Капо. Ой, энэ ачихгүй мэх та. Ой, нара. Энэ яг зөө ямар хөөрх юм бэ? Капонс тө хөөрх юм байна. Гой капон. Зя капо вэ? Зэур. Оо, стрингс нэ. Утсан цол хэлж байгаа утсан нэ. Пик нэ. Зя ямар гоё юм бэ? За, дагхууд нь бол яаж юу маргаангүй супер дагхтай юм байна. Айгуу гоё дагхуутай юм байна. Зя, одоо гитараа залж үзье. Яа, энэ хараа. Фүтлэр гэж нэрлэдэг те бидний одоо гиг баг. Үнэхээр гоё материалтай. Ийм гоё зузаа, памга, хоо, амар гоё. За, садлаа, садлаа, шууд садлаа. Анх би X1 Pro нөгөө travel love and travel гэж амар гоё нэг юу байдаг. Cover гэдэг хоёр залуу байдаг тий. Ингээ ороо орноор яваал, travel хийгээл, аялал ингээ дуулаа cover гэж бичлэг авдаг. Яа, тэр хоёроос анхмаа анхаарч ирсэн. Хаа, ямар гэтэр болоо гэж. Тэгээ нөгөө Malaysia Fingy гэдэг нөгөө Үкүлэлэ тоглож банд гэдэг жоохон банд те бас амар тоглолт. Тэр банд яг Enya байдаг. Тэгж анх оо янзы. Яг нэг реклам дээр байдаг юм мөнгөөр ямар гоё юм бэ. За энэ хараа. Маргаангүй байна. Яарч гоё юм бэ. 41 инч. За тэгээд X-ний Pro дотор 3 төрөл байгаа. 41 инч, 36 инч, 34 инч. Тэгэхээр 34 инч бол 34 инч нь junior гэж явдаг. Junior буюу одоо 8-12 насны хүүхдэд тоглоход маш шифтэй юм. За яг 6-аас гэж зарим тохиолдолд ярддаг тийм. 6-12 насны хүүхдэд 36 инч бол бүх насны хамгийн супер сонголт. За тэгээд 41 инч бол мэдээ full size буюу яг гитарын өөрхөн стандарт size байгаа. За тэгээд энэ хүү гитарыг яг одоо юу гэдэг Enya брэндээ амар том нэрийн утс болсон зүйл бол ерөнхийдөө бол HPL гэдэг одоо юм технологи байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр high pressure laminate гэсэн одоо юм технологи байгаа. Энэ яадын гэхээр маш их өндөр даралтаар одоо энэ гитараа хийж байгаа одоо энэ моднууд болон карбон фибер материалуудыг хооронд нь нийлүүлээд гаргаж авдаг энэ технологи байгаа. Тэгэхээр юу гэдэг бидний одоо энгийн аргачлалаар бүтээх гитарууд ингээд гитарын давхрууд байгаа. Одоо ингээд үйнүүд, моднуудны үйнүүд. Ирэх хооронд ингэж давхарлаад ингээд нэг юм ингэж илдүүр шиг ямар гаргаал ингэж нэвтрүүлж хооронд наад өгвөл high pressure laminate нь бол одоо юу гэдэг нь version 2 технологи, яг тэр технологи юм. Маш өндөр даралтгаа буюу одоо 1 см кубэд 100 кг-ийн одоо даралт очихоор тэгж өндөр даралтаа шахдаг юм технологи байгаа. За тэгэхээр яг X1 Pro гитарын бас аим супер бодлого зүйл бол мэдээж энэ гитар бол TransAcoustic гитар байгаа. За, TransAcoustic гэж юу юм бэ? Ваа, зэрэг энэ байна. За, гэхдээ энэ дээр бид зөв ашиглахаар яа, өөр дээр хөглөж мөглөжтэй янзын нараа би дуурайх. Яа, энэ чинь хөглөж чин заа чин. За, тэгээд TransAcoustic гэж яг юу юм бэ гэдэг та бүхэн товчон тайлбарлаж хүмүүс ер нь өөрөөс юм оролттой гаралттай одоо ийм гитарыг бол энгийн акустик гитар гэж нэрлэдэг. За, акустик гитарын дээр шууд кабел залгаад
амплифайераар дуурдаг буюу одоо преамптай хүлээ авахч тоочгороо үүнийг электрик акустик гитар гэж нэрлэдэг. Харин транс акустик буюу одоо трансформер одоо бидний одоо юудын одоо ашигтай одоо хувирах чадвартай буюу энэ хүү гитар маань ямар зөрүүлтэй вэ гэхээр яг өөрөө кабелаар залгаагүй одоо амплифайер болон спикер микшер ашиглаагүй тохиолдолд бас өөрөө эффектний дуугарч болдог. А ревер болон корс за бүгдээрээ асаач. Асаагаад энэ ч ингээ хоёр дөрвөн юм тоунер байгаа. За энэ нь болохоор корс ревер юм байна. Яг энэ дээдлэн дахиад эргүүлдэг юм байна. Энэ болохоор за корс байна. За энэ вол юм байна. За энэ нь хөгтгөн шингэн байна. За ингээ нээчи. За одоо энэ гитар би юу ч залгаагүй байна шүү дээ. Юу ч залгаагүй. Ямар ч кабел байхгүй. Бүгдээ сонсож байгаарай. Ямар ч кабел байхгүй. Воо, гайхмаар уу? Гайх. Хай. Йоо, янз юм уус тээ. За ингэ сууж байгаа. Тухтаа сууж байна. Then bright sounds the Yo Yanzi үнэхээр гоё. За энэ гитарын нүүр модыг болохоор яг нүүр хэсгийн 10 жилийн турш ингээд хатаасан маш өндөр юм халаалтайг одоо 10 жилийн турш хатаалт өгсөн гацуур модор хийсэн байгаа. За энэ хойтлынхын хэсэг нь юу вэ гэхээр махаогны буюу маш үнэтэй мод. Энэ бол зандан мод. За энэ болохоор энтхэг зандан мод гэж ярьдаг. Энэ болохоор одоо энгийн зандан мод. А энэ роусвуд гэж нэрлэдэг. Одоо энтхэг зандан мод. За тэгээд юу гэдэг энэ яг бас нэгэн технологийн шинэ дэвшил гаргасан зүйл маань одоо яг энэ хэсэг байгаа. Энэ болохоор чамблер гэдэг технологи байгаа. Энэ яг үгдээ одоо энгийн гитарууд яадаг вэ гэхээр яг энэ зэрэг энэ наалдастай байдаг. Тэгээ энэ наалдаас нь ингээд салцдаг. Ийм асуудал гардаг. Яг энэ асуудлыг яасан бэхээр энэ ари өөр аргаар шийдсэн. Тэр нь болохоор энүүнийг наахгүй шууд өөрөөс нь трос руу өдөөс нь аваад хооронд нь бэхэлсэн гэсэн үг. Тэгэхээр хүзүү болон их бие боди хоёр бол хоорондоо салахгүй гэсэн үг. За энэ технологи бас амар технологийн супер шийдэл. За ричлет буюу одоо энэ хар энэ нүүрсний орцтой юм. Бриж болон фрет бордтэй. За тэгэхээр энэ чихнүүд нь болохоор одоо сайжруулсан хар ган энэ төмөр биш ган шүү. Гангаа гэсэн одоо шүүд араанууд нүүрсний юм. Ган учраас хуурах, цуур одоо юу гэдэг юм хуурах, мултрах гэсэн ойлголт юроос байхгүй гэсэн. За тэгээд мэдээж та альбаар аваа ичихгүй, альбаар ингэ юмд ингэ зогсохгүй бол гэсэн үг шүү дээ тий. Энгийн жижиг сайжиг юм дээр бол юу гэсэн нэвдрэхгүй, хагарахгүй, хуурахгүй гэсэн. За одоо бүгдээрээ гитара амплифайер залгаад дуурж үтсгэе. Одоо би нэг ампа хаагаад кабелд цадгачих заяа. Тэгээд би энэ чинь волюм руу чангалаад нээчи, энэ авчи. Өсөлт дуугарч л байгаа зүгээр. Яа, энэ чинь нөгөө
Транс акустик гитарын чин супер шидчүүдээ манаха. За тэгэхээр та бүхэн энэ хугатарыг яг одоо дэлхийн сайт, дэлхийн яг зах зээл дээр худалдаалагдчихж байгаа үнээр Монголоос авах боломжтой. Яг тэгэхээр бид нэр Digital Хөгжмийн Академи, Awesome Music Center, Хийл, Enya брэндийн албан ёсны distribution буюу албан ёсны борлуулагч нь байгаа. Бид нэр яг Монгол хүн бүрт яг энэ дэлхийн зах зээлд яг энэ яг гитар хэдэн өрөөд зарж байна. А бүр яг нууцхан нэг юм хэлээд ер нь дэлхийн зах зээлд байгаа үнээс ер нь бол бас нэлээ хэдэн хувийн татуу зарагдаж байгаа. Яг тэгээ нөгөө тээврийн зардал маань нөгөө Америк, Европын орныг бодвол хамаагүй хямдхан гарч байгаа учраас яг тэр тээврийн зардал хасагдаж байгаа учраас дэлхийн зах зээлээс хямдхан зарагдаж байгаа шүү. За ингээд яарад уралдаад авах уу? Өө нэг юм хэлэхэд магад бараа бухараа сонин. Яг маргааш нь дуусчихдаг шүү. Яараа.